Шинжлэх ухааны технологийн их сургуулийн цаг. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн цаг цуврал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар тус сургуулийн мэдээлэл холбоо технологийн сургуулийн сургалтын үйл ажиллагаа хөтөлбөрүүдийн онцлогийг ярилцахаар мэдээлэл холбоо технологийн сургуулийн электроникийн салбарын эрхлэгч доктор Од Хэрэлтэй ярилцж байна. За тэгэхээр мэдээлэл холбоо технологийн сургууль маань бас өөрийн тулсан он жилүүдтэй амжилтын түүхтэй хоригдлуулсан сайхан ариун туршлагатай юм сургууль. Тэгэхээр одоо шинжлэх ухааны технологийн сургуулийн том бүрэлдэхүүн сургуулиудын нэг гэдэг үүднээс хоёулын түүхэн замыг нь тавьчихсан эхлээд дуртах уу? Манай мэдээлэл холбоо технологийн сургууль бол 50 жилийн түүхтэй одоо өнгөрсөн 2016 он бүр 50 жилийн хойг тэмдэглэсэн. Анх бол холбооны техникум гэдэг нэрээр анх байгуулагдчихсан. За тэгээд тэгж овсаар 2014 онд шинжлэх ухааны технологийн сургуулийн компьютерийн техник менежментийн сургууль гэж байсан. Тэр сургуультайгаа нэгдээд одоо мэдээлэл холбооны технологийн сургууль IT-ийн сургуулиуд одоо хөтөлбөрүүдэд ингэ нийлүүлээд нэг одоо сургууль болсон байгаа. Бүрэлдэхүүний хувьд багш нарын хувьд оюутан суралцагчдын хувьд л энэ бас хүчрэхэгдсэн гэж болох юм да. За ер нь хөтөлбөрүүд яриад явъя. Хичнээн хөтөлбөрөөр элсэлт авдгүй яаж одоо сургалтын үйл ажиллагаагаа явуулж байна? Энэ хөтөлбөрүүдийг сайхан нэг бүрчилэн задалж яривал одоо энэ элсэгчд маань их нарийн мэдээлэл болж хүрнэ тийм ээ. Энэ сургуулийн сонгоно гэдэг бол насан туршийнхаа ад чаргалтай амьдралынхаа үд хаалгыг зөв олж нээх. Насан туршдаа одоо бас ажиллаа дурлаж хийх, тэрэндээ амжилт гаргахын үүд нэгдэх юм да. Тий, одоо манай сургууль чинь 5 салбартай 13 үндсэн хөтөлбөртэй түрүү жилээс 5 шинэ хөтөлбөр нээсэн байгаа. Салбаруудаас танилцуулах бол электроникийн салбар, компьютерийн ухааны салбар, мэдээллийн технологийн салбар, мэдээллийн сүлжээний аюулгүй байдлын салбар, за манай хамгийн ууган салбар бол холбооны салбар баг. За энэ дотроо за шин электроникийн салбар гэж за шин миний одоо хариуцж байгаа салбар бол электроник одоо байгууллага одоо ямар нэг үйл ажиллагаа бол дэлхий дээр байхгүй болчлоо одоо. Одоо ингээл жишээний бидтрийн ашиглаж байгаа энэ микрофон бичгч электроникоор л ажиллаж байгаа тийм. Тэгээ одоо байгууллага дээр байгаа компьютер, принтер, сканер одоо юу гэдэг техник хангамжтай холбоотой юу байна? Тэрийг засварлах, оншлох, шинээр зохион бүтээгч гэдэг юм уу. Ингээд маш эрэгтэй байгаа. Одоо шинэ манай үндэсний олон нийтийн төвс манай төгсөлт одоо ажиллаж байгаа дууны инженер, эфирийн инженер гэл. Дараагийнх нь одоо манай мэдээллийн сүлжээ аюулгүй байдлын салбар гэж байгаа. Энэ бол одоо сүлжээний аюулгүй байдал. Өнөөдөр одоо сүлжээний аюулгүй байдал гэдэг нь маш чухал болсон. Та бүхэн сонссон байлгүй интент хакерууд одоо манай засгийн газрын веб руу хандалтаад мэдээлэл авчлаа. Facebook компани хүмүүсийнхээ утсан мэдээллийг алтчлаа гэж ярьдаг шүү дээ. Энийг чи яаж нууцлах хэв юм бэ? Энэ ирээдүйд бол одоо ялангуяа технологи хөгжиж байгаа. Нууцлал хамгааллын асуудал маш чухал болчихж байгаа. Кибер аюулгүй байдал гэж одоо манайх ярьдаг. Ийм чиглэлээр бол манайхан мэрэгжлийн ингээ бэлдээд одоо бас нэлээ олон нэлээ хамгийн сүүлд үүссэн салбар маань та манай сүлжээний аюулгүй байдал. Дараа нь манай хамгийн ууган салбар холбооны салбар байна. Холбооны салбарын маань бол манайд ч одоо нэг маш олон оператор компаниуд байгаа тийм. G-Mobile, Mobicom, Skytel тийм. Эднэрт маань бүхэл мэрэгчлүүдийн манайх бэлдэж өгч байгаа. За Монголын цахилгаан холбоо компани байна, төрийн өмчлөлт компани. Гэх мэтээр холбоотой холбоотой холбоо энэ communication гэж ярьдаг л та telecommunication гэж ярьдаг. За тэгэхээр манай холбооны салбарын хамгийн гол онцлог хоёр хөтөлбөр нь Abet гэдэг олон улсад магадлал итгэмжлэгдсэн. Утасгүй холбоо, цахилгаан холбоо гэдэг хоёр хөтөлбөр. Энэ маань юу гэсэн үг вэ гэхээр бид нар одоо энэ хөтөлбөр та манай оюутнууд төгсчих юм бол олон улс дуртай газар нөгөөтгч хүлэн зөвшөөр ажилд орохыг зөвшөөр. Ийм бас давуу талтай. За дараах нь манай компьютерийн ухааны салбар. Компьютерийн ухаан маань бас дотроо хоёр салцсан. Програм хангамж, а нөгөөтг нь компьютер сайенс буюу компьютерийн ухаан гэдэг. За энэ хоёр чиглэл маань бол нэлээд одоо Монголд ирэлттэй. Бүхэл одоо Монголд одоо ажиллаж байгаа, амьдарч байгаа компаниудад програмчлалын чиглэлээр ажиллаж байгаа бүх мэрэгчлүүд бол манай мэдээлэл технологийн сургууль хуучнаар компьютерийн техник менежментийн сургуулийг төгсөгчд байдаг. Тэгээ компьютерийн програм хангамж бол одоо маш чухал болсон. Вэбээс ахуулаа тий. Хэрэглээ нь бол маш өндөр болсон, маш их ирэлттэй. За манай хамгийн цоолын дараагийн салбар бол мэдээллийн технологийн салбар гэж байна. Мэдээллийн технологийн салбар маань бол ерөнхийдөө одоо шинэ байгууллагын мэдээллийн системүүдийг яаж бодлогыг хийх юм, яаж зохицуулах юм. Одоо шинэ үндэсний олон нийтийн телевизийн мэдээллийн систем ямар байх хэвээр байна. Хичнээн давхар байшинд, хичнээн компьютер, ямар ямар үйлдэлийн систем, ямар ямар бааз ашигладаг, ямар үйлдэлийн систем, ямар аппликейшн програмууд ашигладаг гэдэг юм. Бодлогын төвшин ийм төгсөгчд бэлтгэдэг ийм таван салбартай байна. А сүүлийн үед нэг аж үйлдвэрлэлийн дөрөвдөр хувьсал гэж маш их ярьдаг болтой тийм. Industry 4.0. За бид нар манай сургуулаа энтэйгээ хөлн нийлүүлээ гэж шинэ ухааны технологийн сургуульас манай сургууль дээр 5 шинэ хөтөлбөр нээсэн. За энэ бол маш эрэлт хэрэгцээтэй орчууд яг тренд одоо болж байгаа ийм одоо таван хөтөлбөр байгаа. За эхнийх нь болохоор робот ба химэл оюу ухаан гэдэг. За энэ бол яг электроникийн салбар миний яриадж байгаа салбарт би явж байгаа. За хоёр дахь нь манай компьютерийн ухааны салбар дээр химэл оюу ухаан гэдэг. За дараах нь манай мэдээллийн технологийн салбар дээр
Data Science буюу өгдлийн ухаан. За дараагийнх нь манай холбооны салбар дээр IoT гэсэн үг одоо зүйлс юмсын интернет гэдэг. IoT технологи, мөн мультимедиа технологи гэдэг ийм таван хөтөлбөр нээсэн. За онцлогоос нэрлэх юм бол робот ба ийм л оюун ухаан гэдэг ярих юм бол одоос бүх юм л автоматчлаа тий. Одоо үйлдвэр ажиллагааны газрууд хүний хөдөлмөр яаж хөнгөвчлөх үү тий. Ер нь бол хиймэл оюун гэдэг маань цаанаа бол оюун ухаантай хөөрөмжүүдийн тухай яриад эхэлчихэж байгаа. Хүн шиг сэтгэдэг тий. Өөрөө нэг суралцаад гадаад орчлосоо мэдээлэл аваад суралцаад явдаг. Энэ нь бол ирээдүйн технологи болчлоо л да. Одоо жишээ нь манай сонсож байгаа хүүхдүүд байх юм бол одоо Canon дээр гардаг тий. Ирээдүйд одоо нэг хиймэл оюун ухаантай хүн шиг сэтгэдэг роботууд бий болчих юм байна. Мэддэж нэг сөрөг тал нэг юм бол хитэх хөгч юм бол хүнээсээ илүү ухаантай болчоод их аюул тарих юм биш байгаа гэж одоо хүмүүс чи бодчих магадгүй тий. За энэ бол тэр болтлоо бол хугацаа байна гэж үздэг. За дараах нь дан хиймэл оюун ухаан гэдэг юм. Ер нь хоёр хөтөлбөр ярьдаг. Хиймэл оюун ухаан, робот хиймэл оюун. Хиймэл оюун ухаан бол ерөнхийдөө ингээд том юм ярьж байгаа. Том датанууд дээр яаж хиймэл оюунаар тэ өгдө цааш нь сайжруулаа явах уу гэдэг юм. Робот хиймэл оюун ухаан болохоор яг төхөөрөмжтэй робот төр нэг хиймэл оюун ухааныг сөрлүүлээд яаж нөгөөдгч ажилуулах юм бэ гэдэг ярьдаг. За big data гэдэг хөвгдөл гэж одоо манайхаа орчуулж байгаа. Тэгээ энэ одоо сүүлийн үед нөгөө мэдээллийн технологи хөгжөөд явж байгаа. Маш их нөгөө нэг raw data гэж ярьдаг юм да. Тэр түүхий data их болсон. Тэрийг яаж нөгөө боловсруулаад тэр дундаас эргэтэй датагаа аваад амьдралд одоо тухайн компани байгууллагын тэр үйл ажиллагаанд ашиглах уу гэдэг data science гэдэг шинжилгээ ухаан дээр эргэтэй таг. Тэгж маш их олон түүхий датаг аваад боловсруулаад хүнд эргэтэй датаг гаргаж авдаг. Эн дээр манайхын шинэ хөтөлбөр нээсэн. За энэ дээр болгоно Industry 4.0 төр big data гэж байдаг. Тэрнтэй холбоотойгоор ийм шинэ хөтөлбөр нээсэн байгаа. За IoT технологи бол сүүлийн үед одоо нэг бүхэл төхөөрөмжүүд интернет холбогдчихлоо тий. Одоо бид нар цаа бидний гар утас одоо юу гэдэг. Тэр төхөөрөмжүүд интернет холбогдоод яаж ажиллах юм? Яа аюулгүй байдлыг яаж хангах юм? Ийм чиглэлийн бас шинэ хөтөлбөр нээсэн байгаа. За дараагийнх нь болохоор мультимедиа технологи гэдэг. Жишээ нь ялангуяа одоо манай үндэсний олон нийтийн манай телевизүүдэд нэг мультимедиагийн контент бэлддэг. Тэрний програмуудаар ажилладаг, тэрний төхөөрөмжүүдээр нь ажилладаг. Ийм видео, аудио, тэрний тухай ойлголтоо, тэрний төхөөрөмжүүдээр нь ажилладаг. Төхөөрөмж нь бас оншилчдаг, засч янзлцдаг. Контент яаж бэлдэх юм те янз бүрийн одоо кино, концерт юу гэдэг те клип. Энийг яаж бэлдэх вэ? Энэ зориулсан манай одоо мультимедиа технологи гэдэг шинэ хөтөлбөр нээгээд ингээд ажиллаа. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн мэдээлэл холбооны технологийн сургууль, холбоо мэдээллийн технологи, компьютерийн ухаан, электрон техникийн гэсэн 5 салбарт. Утасгүй холбоо, сахилгаа холбоо, компьютерийн ухаан, програм хангамж, сүлжээний технологи, системийн аюулгүй байдал, электроник, мэдээллийн технологи, мэдээллийн систем гэсэн 9 мэргэжлэр бакалаврын сургалт явуулж байна. Мон магистрантур, докторантурын сургалтаар нарийн мэрэгсэн мэрэгжилтэн шинжлэх ухааны технологийн салбарт бодтой хувь нэмрээ оруулах судлаачдыг бэлтгэн төгсгөж байна. Хүний амьдрал, хувь тавиланг гайхалтайгаар гэрэлтүүлэх гарцаагүй учир шалтгаан бол мэрэгжил сонголт хийгээд мэдлэгэн чадвар болгох бүтээлч хандлага байдаг. Шинжлэх ухааны технологийн сургуулийн мэдээлэл холбооны технологийн сургууль. Шинжлэх ухааны технологийн сургуулийн мэдээлэл холбоо технологийн сургуулийн электроникийн салбарын эрхлэгч доктор Од Гэрэлтэй ярилцж байна. Тэгэхээр бид тус сургуулийн хөтөлбөрүүд, онцлог, давуу талууд, суралцагчдаа дэмжиж хөгжүүлэх чиглэлээр одоо ямар сургалтын үйл ажиллагаа явуулдаг талаар ингээд онцлог ярилцж байгаа юм. За тэгэхээр салбаруудаа сая хоёулаа онцлог ярилцлаа тийм ээ. Тэгэхээр ямар ямар хөтөлбөрүүд одоо хэрэгжүүлж байна вэ? Энэ чиглэлээр ярья. Тэг манайх одоо 5 салбар маань 13 хөтөлбөртэй. За би сая дурдаад явлаа тийм шин электроникийн салбар дотор embedded систем, автоматжуулсан систем, электрон системийн програм хангамж, та компьютерийн ухааны салбар дотор програм хангамж, компьютерийн шинжилгээ ухаан гэдэг хөтөлбөр байж байна. Мэдээллийн технологи дотор мэдээллийн систем, за мэдээллийн технологи гэдэг хөтөлбөрүүд байж байна. Манай мэдээлэл сүлжээний аюулгүй байдал дотор компьютерийн сүлжээ, кибер аюулгүй байдал. Холбооны салбар дотор бол цахилгаан холбоо, утасгүй холбоо, за синер нэг, за IoT технологи, мультимедиа технологи гэнгээд нийтдээ одоо 18 хөтөлбөрөөр нийлс тавьж байгаа. Тэгээ манай сургуулийн бас давуу тал бол бид нар сургуулаас маань ойрхон оюутны байртай 250 орчим оюутантай амьдарч болох гэсэн юм оюутны байртай. Манай дээр одоогоор 100 орчим багш байна. За тэгээ багшлах боловсон хүчний маань 45 орчим хувь нь докторын зэрэгтэй, дэд профессорын цол зэрэг авцсан. Тэгээ профессорын зэрэгтэй ийм багш нар. Сүүлийн үед бол ер нь багш нар маань маш их чанарчж байна. Маш олон залуучууд гадагшаа Япон, Солонгос, Австрал, одоо Европын орнууд, Америктээ энэ маш олон залуучууд доктор суралцж байна. Докторийн дараах сургалтанд суралцаад ирж байна. Одоо шинэ Японд манад 1000 инженер гэдэг хөтөлбөрөөр 20 гаруй залуучууд суралцж байна. Төгсөөд 5
16 залуучууд ирдсэн байж боловсон хүчин бол үнэхээр хаач холдохгүй дэлхийн хэмжээнд бэлтгэж байна. Тэр залуучууд маань дэлхийд үнэлэх түүц эрдэм шинжилгээний өгүүл хуралд оролцоод хилний мэдлэгтэй яг мэрэгжлийнхаа талаар мэдлэг бол үнэхээр дэлхийд голөгдөхөргүй болж. Гадаад улс орнуудтай хамтарсан олон хөтөлбөрүүд хэрэгжүүлдэг тийм ээ энэ талаараа. За жишээ нь одоо компьютерийн ухаан дээр манад интэгтэй хамтарсан одоо хоёр дээр нэг нь хоёр хөтөлбөр байгаа. За холбооны салбар дээр манд Москвагийн холбооны технологи их сургуультай хамтарсан бас хоёр дээр нэг нь хоёр хөтөлбөр 3 4 дахь жилдээ явж байна. 20 гаруй төгсөгч төгсөөд одоо бүгд ажлын байртаа давхар орс хэлтэй 2 диплом авдаг. Манай мэдээлэл ботгийн шүтээсийн диплом, ухаан одоо гадаад орсынхон сургуулийн диплом. Шинэ манай сүлжээний аюулгүй байдлын салбар дээр Солонгосын Сүчааны их сургууль гэдэг тэрдээ хоёр дээр нэг нь хоёр гэдэг хөтөлбөр хэрэгжүүлээд бас 4-5 жил болчихлоо. Бас 20-30 хоёрт төгсцөө. Тэгээд давхар дипломтой Солонгос хэлтэй, англи хэлтэй. Тэгээд энэ Монголд ирээд бас ингэж ажлын байр бол хангалттай. Үржилүүлээд тэндээ магистр сурдаг юм уу. Тэгээд бакалаврын төвшөнд нэг юм их байгаа. Магистрийн төвшөнд чинь манайх Латви Рига гэдэг Ригагийн технологи их сургуультай түрүү жилээс оюутан солилцоо нэг дээр нэг нь магистр маань 2 жил болохоор 1 жил Монголд, 1 жил Ригагийн технологи их сургуульд сураад одоо 3 хоёрт одоо энэ хавар төгсгөхөд байж байна. За гих мэтлээ ингэж гадаадтай хамтарсан магистр, бакалавр ингэ хөтөлбөрүүд байх. Тэгээ манай сургуулийг төгссөн залуучууд маань бас маш олон та Microsoft, гадаад нэг том том глобал компаниудад ажилладаг. Facebook, Twitter, Apple, Google гэх энэ том том компаниудад манай залуучууд маш ихээр бас ажилладаг. Тэдэртэйгээ бид нар бас ирэх холбоотой ажилладаг. Тэгэхээр бас сүүлийн үед бол онлайнаар хичээл явьж байгаа учраас онлайнаар нэг төр курсын оюутнуудаа Facebook дээр одоо манайтай ажиллаж байгаа нэг төгсөгчтэй ингэ яриа хийдэг. Онлайн уулзалт хийгээд ер нь цааш юу анхаарах хэвтэй вэ? Гадаад ингээм том том компаниуд битрэ ажиллахын тулд та нар юу анхаарах хэвтэй вэ? Энэ мэт ингэ туршлах солилцох бас тийм үйл ажиллагаанууд бас нэлээд явагддаг байгаа. Ер нь бол инженер бэлддэг сургуулийн гол онцлог бол одоо лаборатори ажлын одоо тэр дадлаг хийх орчин. За танайх бол одоо ёстой мөнгө зарцуулж их сайхан шинэ үеийн технологиор одоо бүрэн тогтчулсан сайхан лабораториор болоод энэ оюутан залуусуудыг үнэхээр тэнд ур чадвараа гайхуулах бүтээл зэтгүүгээ нэмэх өөрсдөө хийсэн машины тоног төхөөрөмж дээр дадлага туршлага хийх хүртэл бүр ингэ хөгжүүлдэг. Тэгээ танаа сургуулийн хувьд бол бас л сайхан онцлог юм туршлагууд байгаа. Тийм манай сургууль дээр ч одоо нэг 25 орчим лабораториуд байна. Тэгээ ер нь манай лабораториудыг бид нар цаа мэдээ сургуулийн хөрөнгөөр босгон цаа жишээ нөгөө бус нөгөө технологийн компаниуд нь бидрийг маш их дэмждэг. Одоо Mobicom, Gemnet, Huawei одоо лабораториуд манад байж байна. Unitel-с бидэрт ивент гэсэн ингэ орчин үеийн бүх тоног төхөөрөмжүүдийг хамгийн гол тэр компаниуд нь яагаад тэгж байгааг давхар нөгөө тэдэрт бид нар нөгөө төгсөгчд бэлтжиж байгаа байхгүй ажилчдын бэлтжиж байгаа учраас та нар яг ийм төхөөрөмжүүд дээр дадлах туршлага хийгээд ирэх юм бол манай компанид ороход аюулгүй амар байна гэдэг байдал. Ингээ маш их одоо олон компани технологийн компаниудтай одоо манайх сургууль хамтарч ажилладаг. Замнууччид гарын үсэг зурцсан. Хамгийн сүүлд одоо тэр Койката хамтар Койкагээ Солонгосын нөгөө улс юм байгуулах байдаг. Койката хамтраад одоо 5 сая долларын маш том одоо хөрөнгө оруулалтыг манад 10 хамгийн сүүлийн одоо Industry 4.0 гэж ярьж байгаа тэ аж үйлдвэрлэлийн 4-р хувьсгал зориулсан тэрний нөгөө 9 ийм гол цөм технологи гэдэг хэрэггүй тэтэр зориулаад цөм технологи болгоноор нь манад 10 ширхэг хамгийн сүү орчин үеийн лабораторийг байгуулж өгч байгаа. Тэр маань одоо энэ 21 оны 9 сард ашиглалтанд орно. За энэ Койко төслийн үр дүнд бол энэ үнэхээр одоо дэлхийд сайхан юу гарсан тий. Тий, стом. Дэлхийд одоо юу ямар хөл нийлүүлэх үст хамгийн сүүлийн бүх технологиудыг оруулж ирж байгаа. За энэ дээр л одоо манай оюутнууд ажиллаад дэлхийн төвшөнд Монголынхон төвшөнд лаборатори маш том бааз байгуулагдаж байгаа. Энэ бол бидний хувьд бол одоо маш баяртай. Монгол одоо орны Монголын мэдээллийн технологиор мэрэгжилтэн бэлдэж байгаа сургуулиудын хувьд ч гэсэн энэ одоо лабораториуд нээлт ганцхан манай юм биш. Одоо тэн дээр бид нар нөгөө харилцсан уялдааттай одоо манад маш олон нөгөө одоо эрдэмжилгээний байгууллага тий технологитой холбоотой технологийн чиглэлээр мэрэгжилтэн бэлддэг бүх сургуулиуд нээлттэй. Одоо манай лабораториуд дээр оюутан солилцдаг юм уу. Ингээд ажиллахад бол нээлттэй байгаа гэдэг бас энэ ташаанд хэлмээр байна. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн мэдээлэл холбооны технологийн сургууль, холбоо мэдээллийн технологи, компьютерийн ухаан, электрон техникийн гэсэн 5 салбарт. Утасгүй холбоо, сахилгаа холбоо, компьютерийн ухаан, програм хангамж, сүлжээний технологи, системийн аюулгүй байдал, электроник, мэдээллийн технологи, мэдээллийн систем гэсэн 9 мэргэжлэр бакалаврын сургалт явуулж байна. Мон магистрантур, докторантурын сургалтаар нарийн мэрэгсэн мэрэгжилтэн шинжлэх ухааны технологийн салбарт бодтой хувь нэмрээ оруулах судлаачдыг бэлтгэн төгсгөж байна. Хүний амьдрал, хувь тавиланг гайхалтайгаар гэрэлтүүлэх гарт цаагүй учир шалтгаан бол мэрэгжил сонголт хийгээд мэдлэгэн чадвар болгох бүтээлч хандлага байдаг. Шинжлэх ухааны технологийн сургуулийн мэдээлэл холбооны технологийн сургууль.
Тэгэхээр ерөөсө хүний амьдралын чанарт нөлөөлдөг цөөхөн хэдэн зүйлийн хамгийн гол баг нь бол ерөөсөл ажил мэргэжил тийм ээ. Мэргэжлээ зөв сонгоо, тэрэндээ одоо өксөл сэтгэлээ зориулаа, тэр дурлаж хийсэн ажилдаа амжилт гаргаад аз жаргалтай байна гэдэг бол хүний одоо амьдралын л мөн чанар юм. Төгсөөд гарч байгаа оюутнууд маань за магадгүй сурж явах хугацаандаа ч гэсэн одоо үнэлэгдээд ажлын байранд үргэлжтчихсэн, гадаад дотоодод олон компанид бас ажиллаад өмд туршлага эзэмшчихсэн. Тэгээ ер нь ажил дээр гараад манай сургуулийг төгссөн төгсөгчд ер нь 100% ажлын байртай болчихдээ шүү дээ. Танай бүрэлдэхүүн сургуулиуд ихэнх нь ер нь тэгж хариулдаг. Танай сургууль мөн л ер нь инженер одоо өнөөдөр ямар хэрэгцээтэй тэр тусмаа энэ мэдээлэл технологи ер нь хэрэгцээ байгаа цагт боловсон хүчин чадвартай байгаа цагт энэ бол ер нь тэгэл 100% хангадаг байх та. Манай сургууль ер нь төгсөгчдөөс байнга судалгаа авдаг. Одоо аюуг нарийн авдаг л та. Төгсөөд хэдэн сарын дараа та ажилд орсон бэ гэж. Тэгээ манай төгсөгчдийн төгсөөд 3 сарын дараа ажилд орсон гэсэн судалгаа нь 96%. Тэгээ хүүхдүүд бас одоо энэ ч нэг аюул сонголт бий болсон. 99-100. За ганц нэг хүүхдүүд нь гадагшаа төгсөө авдаг гэж мэрэгчлээс өлдөг тийм асуудал байдаг юм бэл. Ер нь төгсөгчдийн маань эрэх холбооч юм уу тийм юмнууд манайх их сайн л да. Одоо тэгэл мэдээллийн технологигүй ямар ч ачхуй нэгж компани байхгүй шүү дээ. Хаан л бол хаан одоо шүү дээ. Бид нар л бол баян гуцтай л ерөөсөө оюут төгсөгч байна уу гэж хэлдэг. Тэгэл манай оюутнууд ч нэг дадлах хийдэг байхгүй юу? 3 4 дүр курстэй. Компаниуд төрөж дадлаа. Тэгэл тэр компанид үнэлэгдэв. Тэр компани бүр за манайх энэ хүүхдгийг авлаа шүү. Тэр дайгуу саашаалтай юм. Нөгөө компаниуд маа нөгөө хүүхдүүдээ дипломын ажиллаараа өөрсдөх нэг ажлыг ингэ шийдүүлж өгчдөг. Аа тийм бай. Манай энэ ажлыг шийдээд өгөөд энэ хүүхдийн дипломыг хийлье. Тэнгүүд бид нар тэтэр боломж өгч. За танаа инженер төгөл манай тэр хүүхдийг өдөртдөд яваа гэж бүр боломж өгч чиж. Тэгээ нөгөө өдөртсөн инженертэн бид нар холбогдж ажиллаад бас тод өдөртсөн тодорхой хэмжээний нөгөө төлбөр итрийг өгдөг юм уу. Ингээд компани хоорондын уялдаа бол бас үйл үйд бас нэлээд сайжирч байгаа. Яг компаниуд манаас хас одоо оюутнууд тэгж авч ажилуулж байна. За мөн компаниудаас бас бидэрт маш их нэг саналууд ирдэг. Төсөл хөтөлбөр хэрэгжүүлээ хамтарсан. Тэгээ одоо манад IT-ийн ийм шийдлүүд байна. Гаднаас авахгүй дотоодын хүмүүстээрээ багш нараараа судлаачдаараа асуудлуудыг шийдүүлээ. Маш их та саналууд ирдэг болсон. Араа дэс сонсож байгаа манай 12 дугаар анги 11 дугаар ангийн хүүхдүүдтэй л хэрэг. Юу н инженер болох хэрэгтэй. Би заавал мэдэж авмаа бол IT-ийн сургууд ороорой гэж мэдээж хэлэхгүй. Инженер болоорой тэр дундаа байрлалын геологийн тэг ялангуяа IT бол үнэхээр үнэн мэдээллийн технологи бол бүр одоо өстой жинхэнэ одоо тренд болчлоо тест гараад одоо өстой дуртай газар та бүр өстой өөрсдөө сонгочих ажилд орохор болчлоо. Манай сургуульд хэлсээр маш чадварлаг болсон учраас маш чадварлаг хамт олон та нарыг хүлээж байна. Бид ирэх л юм бол одоо өсө дэлхийд бүлээн зөвшөөрөлт бид нар мэрэгчтэй илтгэж чадна гэдэг таамалж байна. За баярлаа. Тэгэхээр та бүхний эрдэм судалгааны ажил үйлст оюутны залуусыг одоо соён гэгэрүүлэх хинээр үйлст нь амжилт хүсье. За баярлалаа. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн мэдээлэл холбооны технологийн сургууль, холбоо мэдээллийн технологи, компьютерийн ухаан, электрон техникийн гэсэн 5 салбарт. Утасгүй холбоо, сахилгын холбоо, компьютерийн ухаан, програм хангамж, сүлжээний технологи, системийн аюулгүй байдал, электроник, мэдээллийн технологи, мэдээллийн систем гэсэн 9 мэргэжлэр бакалаврын сургалт явуулж байна. Мөн магистрантур, докторантурын сургалтаар нарийн мэргэжсэн мэргэжилтэн шинжлэх ухааны технологийн салбарт бодтой хувь нэмрээ оруулах судлаачдыг бэлтгэн төгсгөж байна. Хүний амьдрал хувь тавиланг гайхалтайгаар гэрэлтүүлэх гарт цаагүй учиршаал гамбл мэргэжил сонголт хийгээд мэдлэгэн чадвар болгох бүтээлч хандлага байдаг. Шинжлэх ухааны технологийн сургуулийн мэдээлэл холбооны технологийн сургууль. Шинжилгээний технологийн их сургуулийн цаг цуврал нэвтрүүлгийн өнөөдрийн дугаараар мэдээлэл холбоо технологийн сургуулийн сургалтын үйл ажиллагааг онцолж тус сургуулийн электроникийн салбарын эрхлэгч доктор Од Гэрэлтэй ярилцлаа.